За, бидний тэр тусмаа гişүгийн улирал хаяанд ирж байна. Тэгээ бид нар бэлтгэл ажилдаа орохын тулд Cruiser House дээр мотонууд буусан байна. Тийшээ орж бүгдээрээ мотон үзье. За, энэ манай Оргил ахын Cruiser House гэдэг манай энэ cruiser төрлийн мотонууд оруулж ирдэг. Тэгээд яагаад эднийхээ сонгож байгаа гэхээр эднийх танаа юм чанартай мотонууд оруулж ирдэг. Японоос. Бүх мотон Японоос оруулж ирдэг. Энэ жишээлбэл Dragstar гэдэг мото байна. Янз янз түштэй. Янз янз мос. Ойр штэ. Энэ ааш бух юм уу? Ааш юм ба. Сак юм бэ. Амар штэ. Аа тийм одоо үнсгээд мотоогоо долоох гээд байж штэ. Нэг хүн. Нээлт эхэлсэн ерөөсөө эхэлдэг байгаа. Тэглэг баг. Тэглэг. Оо амар. Оо ундаргаал хийчих. Зүгээр л гэсэн. За, болгоомжтой. Гоё гоё гэж. Гоё нах. Гарыг мартчихсан байх шиг байна. Мартсан байна. Сансан уу чи унаад өглөө. Хөөрхөн байгаа шүү дээ. Тийм, хөөрхөн. Тий. Crazy. Класс. Класс класс. Vintage мэдрэмж. Оо. Урд торомс шүү дээ. Мартчихсан юм уу? Энийг би ерөөл гэдэг байхгүй юу? Ерөөл байхгүй. Та юу гэж бодож байна? Ерөөл Юу нь юу вэ? Мэдэхгүй. Чоко. Йоо, амар өөдөө байж тээ бид мото унахаар өрөөсөө гурван бүр яг тасарч байсан. Гин санаад ороод бүр ороод ирсэн. Аа. Юк гэж орсон. оо. Энэ вино чинь минийх байхгүй да. Та нар одоо та нар юус мэдэхгүй байх юм. Жинхэнэ миний юм явж байгаа чинь. Аа. Юу л очиж юу дээр ч хамаагүй мартчихсан. Жогоо хатаад. За. За. Манай босс ирж штэ. Сайхан шээ. Аа. Шилэн үзээд татах гэрлээ. Гэрлээгийн авсан мото үзэх гэж штэ. Манай мемберийн авсан мото янзын юм. Янзын юм а тий. Хаста аягүй амжиргаатай өгөх юм а тий. Day 2 guys, day 2. Crazy crazy. Let's go. Мото яах вэ guys? Энэ бүр нэг сайхан амьтан байгаад байна. Хараач тээ. Йоо, энэ кант мантыг хараач тээ. Хараач тээ. Хамрыг харцгаая. Йоо, BMW W W. Энэ ямар сайхан амьтан бол доо энэ машин. Биш та биш, энэ машин аюу сайхан амьтан байгаа юм. Оо, ямар өөд юм бэ. Энэ сул дүрсүүд аваад байгаарай. Чи Мика авчираагүй лөө? Авчираагүй. Гэртээ. Мика хийж үү? 5 өдөр ирж чадав. Нөгөө нэг мотоны та юм ярьсан юм уу? Мотоны дийлийг ярьсан юм уу? Байж заа. За. Юу чи би. Бид нар бүгдээрэн байж та. Ямар сайхан Си санаа яаж юм бүгднийг бодох гэдэг те. Хүлэн найнаа ууж юм болов уу? Энэ бас гоё хүмүүн дээ. Тэгж жоохон сууж ил та. Жоохон позоогоо сууж аа штэ. Аа яа ёо тэр өмд өмд үсэмс пи. Янз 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 янз. Байгаа юм бэ? Ярилцлага юм уу? Тэгээд хэтэрхий жоох ингэж өргөөд юм. За. Энэ ямар шалтгаан улмаас ирсэн? Юу хийгээд байж байна? Энэ Монголын мото клубүүдийн хооронд бильярдны тэмцээн зохион байгуулагдаж байгаа. Тэгээд манай бэлтгэлдээ орчихсон байна. Энэ хөндлөнгийн ажиглагчаар сууж байна. Энд дээр нэг юм сайхан цай тайруулаад, тийм ээ, ингээд нэг чуганцынхаа ажлуудыг хийгээд. Аа, Cheers. За одоо би энийг манай багш байж байгаа. Чи ингэ барьчихсан шүү дээ. Багш нар. Хувийн дасгалжуулагч нар. Ийм гоё, ийм гоё. Аа, ерөөсөө хяналттай байж байгаа шин. Яг буудлын skill ээр онио онилж байгаа босчдөг байхгүй. Яг ингээл ерөөсөө буудлын skill ээр за тийшээ тэгэхэд яг тэгэл орондоо тан гол нь овоо хараа. Оо арай. Одоо нэг цохиод үз. Одоо цохиод явж байгаа явж байгаа. Тэгээ Юу шот кило шот уу? Тэгэхгүй чи ингэж байна. Тэгэхээр гал шүү. Аваачаа заяа. Би нэг Facebook-ийн найз Тэгсэн чинь ингээд амар амьдралын хэв маягт хүмүүс амар дуртай. Далжиж би уусч. За зүгээр камерт зориулж сүртэй зогссон шүү. Ичээд байна чи. Ер нь зөөлхөн л тоглоё гэж бодож байна. Бараг шүрэгтэд юу? Эмэгтэй хүн шиг. Зөөлхөн Оо. нам зам. Зөв явбал Зөөлхөн зам болоо. Оо тийм байх. Реклам юм байна. Сонсноо. Зөв явбал зөөлөн зам бол. Замбалан зам болоо. Окей. Сар шин сайхан уу? Сайхан, сайхан. Өчтөө янзтай. Пүү Монгол гутлаа шүү дээ. Энэ нэг чи турж байгаа сте. Яана. Нөө нөө. Турж байгаа сте. Турыг гэж бодсны 5 жилийн хойш. Заа. Ингэж байна шүү дээ. Бүр ингэж байна шүү дээ бүр. Тэр гар цомогч гар туцсан бол. Аа юм. Турцсан байна. Намайг тавцсан бол. Воо. Салхи гэрлээ. Өөрөө нөгөө салхи гэрлээ. Гал гэрлээ. Та нөгөө сая нэг цэнхэр мототой эмэгтэй мөн үү? Ой. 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 Үнсэлч. Яа. Үнсэлч. Арай өдөө. Алийг нэг үнсчих үү гэдэг шиг. Нөгөө цагаан сарын золголт ерөөсөө дуусаагүй. Манай ахмадын холбооны тэргүүн сууж байгаа. Мөнгөний баад авчирсан. Ваа. Тэгээ нөгөө орж ирсэн орлого олгохныхоо дээжийг хийгээд би бас гэртээ ийм баадан байдаг байхгүй. Тэгээ тэр маань ингээд зузаарж байгаа. тэрнийхээ дээжээс бас бэлэн мөнгө авчирсан шүү. Ваа. Ямар гоё юм бэ. Амар байна уу? Баадан инээ. Одоо яг бас золголт. За одоо нэр яг Та хөгшин юм шүү. Он за. Ваа! Ямар гоё. За энэ юу юм бэ? Энэ Яа би тэр Тэрк. Надад бахаа. Бахаа. За, терк аваарай. Оо за баярлалаа. Мастиктайгаа зүгэнд хийгээрэй. Вөө. Монгол явж. Баярлалаа. Баярлалаа. Өмнө Говь аймгийн Цагаан шүрэн чулуу гэдгээрээ алдартай. Тэгээд энэ манай нутгийнхан сайн мэднэ. Энэ цагаан шүрэн чулуу энэгээр ингээд өөр хийж барьдаг. Амар орж ирж байна. Энэ манай нөхөр хэдэн онд билээ дээ. За нэг 6 мянган жилийн өмнө Валентины бэлэг болгож өгч ирсэн надад. Наа чи зүү оруулсан уу? Зүү ороос энэ өстэй амар нарийн ороос сая бас нутгаасаа нэг юм шинэ дайлан ганзгалж ирсэн. За. Шинэ харуулаад. За. Бас учиртай мөн. Тэгээ ингээд ерөөсөө ингээд болоо. Тэгээ мөнгө чинь гоё ингээ их болоод тэгэхээр юм чинь бүр гоё урамтай. Тэгээ хадгалаад юм байна тийм. Тэгээ зузаар тэг ингээд мөнгө хадгалаад юм ерөөсөө. Тэгээд ингэж жагаад энийг энд нэг чинь ерөөсөө. Ингүүл энэ мөнгө нарийвчих юм уу? Тэгээ мөнгө нарийвчин. Хөө энэ дээр бас зоосны Мөнгө мөнгөө дууддаг байхгүй юу? Аа мөнгө дууд. За сайн байна уу? Өөрөө хааччаад ирвэ. Нэвтрүүлэгтээ ажилтай ар гэрээ тэжээх гээд сайн гэрийн эзэгтэй болоод явж штэ. Оо яасан юм бэ? А тэр хэнийх юм? Энэ Энийг манай ажлынхан маань өгсөн. Ой ой за. За. Гоё агааз ийм гоё. Гоё агааз ийм гоё. Гайхамшиг. Гайхамшиг. Тэр ярих юм бол надад аптек бэлэглэж байгаа юм жаах юм. Тэгээд ингээд адрандаа юм уу энэ газар. За ингээд өнөр өтгөн сайхан гэр бүлтэй болж элбэг дэлбэг олон хон ямаа хурагтай болоорой гэж шүү. Баярлалаа. За баярлалаа.